Ямар юм аа? Улла болта тиммэгэ услнагсиалата. Аа. Улаан бүтээмэгэ хуранагцэн яалаа гэдэг үү? Тий. Оо, тэгж болно шүү дээ. За, тэг сайхан дуулчих. Тий. За. За, тэгээд. Дангаана хотыгэ унжигалта гандэнгийн ханүүдээр халгуулсаако Тэнтавагийнхаа ажлын сайхан болгож өгнө гэж бурхантайгаа ярьлаа шүү. Болно үү? Үгүй ээ, өөр дахиад дуудвал Тийм ээ. Дахиад дуудуулахгүй юу? Сайн уу? Сайн байна уу? Төрсөн өдрийн мөн төргий Цэндаваада энэ онцгой өдөр чамд хамгийн сайн сайхны бүхнийг хүсэн ерөөж 25 ондоо адал явдал боломжоор дүүрэн бөөн бөөн шинэ дурсамжийг бүтээгээрэй гэж хоёр найзын зүгээс хүсэн ерөөж байна. Хол байгаа ч гэсэн сэтгэлээрээ хамт байдаг шүү. 40 хүрсэн 94 дарсан ат гэдэг шиг би сэтгэл хоёр чинь хамгийн их ид хүчтэй дээр байгаа шүү. Энэ үед эрүүл мэндээ бодоод энх тунх хамгийн сайхан аз жаргалтай мөчийг өнгөрөөгөөрэй өнөөдөр. Дахин төрсөн өдрийн мэнд хүргэе. Хайртай шүү хоёр найздаа. За, манайхан энэгээр байж гин. Бүгдээрээ цугласан байгаа. Сайн байцгаана уу? Сайн уу? Бүгдээрээ байна. Хөөрхөн штэ. Сайн уу? Hi. Хай, сайн уу? За, Батан. За, төрсөн өдрөө хийж байгаа. Төрсөн өдөр нь болж байгаа Цэндээдээ аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Ингээд санасан бүхэн сэтгэцэн бүтэх болтугай гэж. За, За, дуугаа дуулах уу? дуугаа дуулъя. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, dear Cindy. Happy birthday to you. За, лаагаа үлээнэ, бид хэд бас эндээ лаагаа үлээнэ. За, бүгдээрээ гоё утасны гэрлэг асаач. Гоё хараа. Үү, ямар гоё юм бэ манайхан бүгдээрээ утастай болсон байх штэ. За, энд нэг хөөрхөн хүү хараа. Аавынхаа ингээ гоё төрсөн өдрийг яах гээд тэмдэглэх гээд малгайгаа өмссөн Нөгөө байна. тийшээ харуулаарай. Аа. За, аавдаа ямар тоо үзүүлж байгаа вэ? Аав нь ийм гоё настай хараа. Аа, ингэж. За. За, миний хүү аавдаа юу гэж хэлэх вэ? Төрсөн өдрийн мэнд хүргэе аав, хайртай шүү. Үү. За, цөмөрөө. Байж байгаа, байж байгаа, үлээх болоогүй шүү. За, Хүслээ бодоорой. хүслээ бодоорой. Цэндээ лаагаа үлээгээрэй. Хүслээ бодоорой. Цэндээ хүслээ бодоорой. Бодсноо. Нэг. Болоогүй, болоогүй, байж байгаа. Бодсон юм уу? Бодсон. За, болсон бол үлээе. 1 2 3. Ээжээ. Юу хийж байгаа юм бэ? Ууз хийж байна. За. Ямар гоё юм бэ? Ажил бууцыг нэг хаах юм. Бууцаа идээрэй хүүхдүүдээ. Мишэлээ Түгчээ бууцаа идээрэй. За, ямар гоё юм бэ? Ээж бууз яах вэ? Наад хүргэний чинь төрсөн өдөр болж байгаа юм байна шүү дээ. Оо, тийм билүү. За, хүргэндээ төрсөн өдрийн мэнд хүргэе. Хайртай шүү ээж нь. За. Мэнд амраа, аавдаа мэнд хүргээрэй. Аваа төрсөн өдрийн аваа. Шинэ нас хүрсэнд баяр хүргэе ааваа. Үү, за. Аа, яасан бэ? Агаадаа мэнд хүргээрэй. За, хэлээрэй эмээ. За, эхэлье. За, Цэндөө миний хүү сайн явж гэнэ үү? Зэн дажгүй байх шүү. Тэгээд хэлвэл болно. Ажлаа сайн хийгээд бие сайн бодоорой. Тийм, миний өөрөө бие сайн бодоорой гэж. Ажлаа сайн хийгээрэй. Ажил хөдөлмөрөө сайн хийгээд гялтаж өгөөрэй миний хүү гээд болно шүү дээ. Тийм За, төрсөн өдрийн мэнд хүргэе дүүдээ. Оо, тэгээд хүүгийн төрсөн өдрийн мэнд хүргэе гэх. За, одоо чимээгүй ээжээ. За. За, миний дүү хүний нутагт. Биеэ сайн бодоод ажил төрлөө хийгээд өөрийнхөө хүсэл өөрийнхөө одоо хийж бүтээж юу хүсэж явсан тэр бүхэн чинь бүтэх болтугай миний дүү. Биеэ сайн бодоорой. Чийглэг газар байдгийн гайгүй гадаа дулаахан байна гэж бодоод сэрүүн явбаа. Тэгээ та хэн хэндээ түшиг тулгуур болоод эргээд ирэхдээ өчнөө их амжилттай, өчнөө өөрийн хүсэл мөрөөдлөө биелүүлээд ирээрээ. Төрсөн өдрийн Сайн уу? Hi. За, Чех улсад суугаа дүү Цэнтавад төрсөн өдрийн мэнд хүргэж, эрүүл энх, аз жаргал, хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөж байна. За, миний дүү хүний нутагт бие бодож эрүүл энх байгаарай. Хоёр дүүдээ ажлын амжилт, амьдралын сайн сайхан бүхнийг хүсье. Төрсөн өдрөө сайхан мэндлэгээрэй. Сайн байцгаана уу? Миний хоёр дүү хүний нутагт сайн явж гэнэ үү? Ажлаа сайн хийцгээж гэнэ үү? Хайрт дүү нартаа энэ өдрийн мэндийг хүргээд хайрт дүү Цэндээ төрсөн өдрийн мэнд хүргэе. Та хоёр минь хүний нутагт сайн сайхан яваад зорьсон зорилгоо биелүүлээд ирээрээ. Бид хэд сайн байна. Баярлалаа. Хоёр дүүдээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэн мэндчилье. За, ингээ хайртай Цэнтаваа дүүдээ төрсөн өдрийн мэндийг хүргэж эрүүл энх урт удаан наслахыг хүсэн ерөөе. Миний хоёр дүү хүний нутагт хоёр биендээ түшигтэй, найз нөхөдтэй эвтэй, зорьсон зорилгондоо хүрэх болтугай гэж ерөөе. За, хайртай ахдаа төрсөн өдрийн мэнд хүргэе. Хайртай шүү. Вау. Вау. Доош хараарай. Гоё бичлэг хийж шүү.